Бид бие биенээсээ ондоо, өндөр нам, үс зүс, дэмждэг нам, сонсдог хөгжим, ажил мэргэжил, амьдардаг газар маань ч адилгүй байж болно. Хэн нэгэн маань алс дорнын талд, хэсэг хэд маань алтаан баруун хязгаарт амьдарч байна. Ялгарах өнцгөө ярих тусам, хагарах шалтгаанаа хайх тусам улам бид бие биенээсээ холдож улам ондоо болдог. Улаан, цэнхэр, уус, дорнод, хот хөдөө, хол ойрынхон гэж бид ялгардаг болохоос биш хот л дэлхийд бид ганцхан л нэртэй. Энэ бол Монгол. Найзуудаа, монголчуудаа илүү эвтэй, илүү хүчтэй амьдарцгаая. Архинаас ахиад илүү холдъё. Авлиганаас дахиад илүү цэвэршье. Бусдаас илүү түүхтэй, бусдаас илүү баялагтай монголчууд бид бусдаас илүү амьдрах ёстой. Өнгөрснөөс илүү сайхан зун болж байна. Өчигдрөөс илүү өөдрөг цаг ирж байна. Бид адилхан, бид нар бүр илүү ижилхэн, тийм ээ. Бид илүү, бүр илүү. Илүү эрчээр, илүү хөгжил рүү ерөнхийлөгчөө дэмжье.